талаар одоо бас ажилчдын нийгмийн хамгааллыг анхаармаар бас нэлийн одоо шууд хатуух хэлэхэд бас анхаарлын гадна явж ирсэн гэж хэлж болохоор юм байгуулга байгаад байгаа юм. Гэхдээ одоо маш одоо бас хүнд одоо нөхцөлд бол ажилдаг ийм одоо байгуулга. Ер нь бол хэрэг маргааныг шийдэхэд гол одоо шинжлэх ухааны үндэстэй одоо шийдэхэд гол одоо бас тулгуур их одоо үндсийг нь одоо бас гаргадаг ийм л одоо байгуулга гэж ойлгоод байгаа юм л та. Тийм учраас бол энэ хуулийг бол дэмжиж байгаа юм. А шүүхэр шинжилгээний байгууллага бас хараат тусаар байх ёстой гэсэн гишүүдийн саналтаач бол нэг бол байна. Яг нэг үеийн бодвол энэ хууль орж ирснээр сайдын дэргэдэх төв гэсэн юм статустай байсныг нь засгийн газрын хэрэгжүүлч бол агентлаг бол болгож байгаа юм байна. Гэхдээ бас бол нэг бол алхам болох хэрэгтэй л бодож байна. Гэхдээ бас энэ хараат тусаар одоо ажиллах нөхцөл боломж нь бас хэр агентлаг болсноор бас хэр оновчтой болох уу гэдэг л бас бид цаашдаас анхаарах хэрэгтэй байна гэж. 2-3 юм байна юм Батар сайд. Нэгдүгээр асуудал бид нар энэ шүүх шинжилгээний байгууллагыг боловсон хүчний хувьд техник хэрэгсэл, тоног төхөөрөмжийн хувьд одоо бид одоо хэр одоо бас бэхтсэн гэж бол үзэж байгаа юм. Одоо ч юм олон нарийн болол байдаг. Хэрэг гарах одоо хэрэг нарийн болдог, гарах хэрэгсэн ч одоо маш одоо нарийн болоод байдаг. Тэг энийг юм одоо бид нар хангаж чадчихсан үгүй юу? Техник шинжилгээний онцлогооны тоног төхөөрөмж лабораторийн одоо бас орч үеийн тэр шаардлага хангаж чадчихж байгаа юм уу? Боловсох хүчнийх нь хүний нөөц одоо бас хэр одоо байд юм бэ? Хоёр дахь асуудал нь энэ шүүх шинжилгээний байгууллагыг бий бол бас нэлээд хүнд нөхцөлд ажилладаг албан ач хэрэгжүүл үздэг. Ялангуяа тэр шүүх шинжилгээний эмч гэж боловсон хүчин одоо олдохгүй байх нэгт утгатай байна гэж хэрэгтэй ярьдаг хөдөө отгүй. Нийгмийн хамгааллын холбоотой баталгаатай холбоотой асуудлыг та бүхэн яаж одоо бас сайжруулахар бол оруулж ирж байгаа юм бэ? Гурав дахь асуудал нь ер нь энэ Батар сайдын төрийн тусгай албан хаагчдын салин хөлстэй холбоотой асуудлыг одоо засгийн газар авч үзэж ярих одоо болоогүй юм уу? Шүүх прокурор явлагатай тэмцэх газар гээд энэ байгууллагуудын чинь салинг бол их хурл 2 жилийн өмнө бас ээлж дараа тавч үзээд нэлээ нэмчихсэн өөрчлөлтсөн. 2016-аас 2020 оны хооронд засгийн газар төрийн тусгай албан хаагчдын салин нэг удаа л 8% нэмээд орхисон байгаа. 19 онд байна уу та. Тэрнээс хойш ерөөсөн төрийн тусгай албан хаагчдын салин нэмэгдээгүй. Багш нар эмч нарын салин болвол бас нэлээд хөөрх нэмэгдээ явцсан. Төрийн тусгай албан хаагчдын салин нэг удаа л 8%-аар 19 онд нэмснээс хойш ерөөсөн төрийн тусгай албан хаагчдын салин хөлсөө нэмэгдүүлэх асуудал ярихгүй байна. Хамгийн одоо хүнд амаргүй одоо нөхцөлд ажилладаг төрийн тусгай албан хаагчид ялангуяа одоо шүүх шинжилгээний байгууллагууд цагдаагийн байгууллагуудын ажилчдын салин өстө холбоотой асуудлыг ер нь шийдэх ёстой гэсэн би бол ийм бодолтой байд юм аа. Тэгм учраас бол энэ төрийн тусгай албан хаагчдын салин өсөхийг одоо нэмэгдүүлэх талаар засгийн газар дээр одоо ярьж байгаа юу? Ер нь одоо яаж одоо энэ ажиллах нөхцөл боломжийг нь одоо ангах юм бэ? Шүүх прокурор авилгатай тэмцэх газар эдэр чинь бол бас арай өөр салин хөлснөө нэмэгдээд ара өөр төвчнө гараг явцсан шүү дээ. Тийм учраас энэ төрийн тусгай албан хаагчдын салин өсөлт холбоотой асуудлыг засгийн газар ярьж байгаа юу? Ойрын хугацаанд энэ талаас анхаарал хандах шаардлагатай байгаа юм аа. За, Гүшгээг Нэмбаатар сайд хариулъя. За, би чин зүрх гүшүүний асуултанд хоёр дахь нь эхлээд хариулъя. Ер нь бол бид нар салин хөлсийг одоо яаж нэмэх вэ гэдэг нь 2-3 хувилбар гаргаад Сангийн яам хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамд хөргүүлчихэд байж байгаа. Манай хууль зүйн дотоодрогийн яамны харьяа агентлагт ажиллаж байгаа албан хаагчдын нийт тоо 26,000 орчим албан хаагчд байгаа. За эдгээрийн бараг 80% хэдэн нь төрийн тусгай чиг үүрэг хэрэгжүүлдэг ийм 12 агентлагийн ийм албан хаагчд байгаа. Энэ дээр ялгалгүй бүгднийхэн цалинг нэмэгдүүлэх ийм саналуудыг оруулсан. Сая цагдаагийн байгууллагын албан хаагчдын ар гэрийнхэнтэй уулзаад бид нар ур чадрын нэмэгдэл, ажилчин жилийн нэмэгдэл, бус нэмэгдлүүдийг одоо бүрэн олгох ийм одоо хүрээнд бас үйлдвэрчний хөвлийн байгууллагуудтай ойлголцолд хүрсэн. За тэгээ энэ хүрээндээ бас одоо цалин өлсийг нэмэх, за эрэгчл нийтээр нь одоо цалин өлсийг нэмбэл ямар ямар одоо хөвлрүүд байж болох вэ гэдэг ийм саналуудтай холбогдох байгууллагуудад хөргүүлчихэд байгаа гэдэг хэлээ. За хоёр дахь зүйл бол нийтээ энэ шүүх шинжилгээний байгууллага 139 нэр төрлийн шинжилгээ хийдэг. Шүүх имлэгийн, криминалистикийн, эдийн засгийн,
хим, биолог, бактериолог, баллистикийн, экологийн, гих мэт эдгээр шинжилгээнүүдийг хийдэг. За эдгээр байгууллагууд шинжилгээ хийхин тулд нэгдүгээрт нарийн мэрэгжлийн одоо танах төхөөрөмжүүд, за цаашлаад урвалж бодис, програм хангамж гэдэг ийм олон асуудлууд энэ байгууллагад хэрэгтэй байдаг. Тухайлбал гемтэргийн улмаас олдсон одоо мөрийг нэгт хурууны хээ, алганы хээний нэгдсэн сан, бафлон сангийн програм хангамж одоо Оросын холбооны улсад бид нар бас Оросын холбооны улсад үйлдвэрсэн програм хангамжийг ашиглаж байгаа. Түүнийхээ аптетэд бид нар бас жилд нэлээ хэдэн өргөний одоо шинчилт мөнгө шаардлагатай байдаг. Дотоодынхоо бид нар бас компьютер IT-ийн чиглэлийн бас одоо залуучуудад энэ төрлийн захиалга өгөөд бас явж байгаа. Энийг одоо цаашдаа бид нар энэ чиглэлийн програм хангамж өөрсдөө хийхээр бас төлөвлөж байгаа. За бүгд найрамд Солонгос улсын Exim банкны зээлийн санхүүжилт дээр нисэхэд шинээр шүүх эмнэлгийн цогцлуур барилга барих ажил утгахгүй эхлэх гэж байгаа. 21 аймагт шүүх шинжилгээний одоо албадаа бас өөр ингэсэн байртай савтай боломжит одоо хим биологийн шинжилгээнүүдийг тэр газар дээр нь орон нутгад нь хийдэг ийм одоо чиглэл рүү бид нар бас жил болгон тодорхой хөрөнгө тавиад ажиллаж байгаа гэдгийг бас та хүндэ хэлье. За ер нь бол бид нар одоо мансууруулах юм сэтгцэд нөлөөлөх бодисын шинжилгээ хийдэг хамгийн сүүлийн бас тоног төхөөрөмжийг аваад ажилуулж чадж байгаа. Гол асуудал бол яг энэ салбарт ажиллах нарийн мэрэгжлийн шинжээч эмчид нар нэлээд дутмаг дутагдaltaй байдаг. Манайх дотоод хэргийн сургууль дээр шинжилэн магадлалын сургуулаар энэ криминалистикийн шинжээчдийг голцоо одоо төлхөө бэлдэж байгаа. Цаашид бид нар шүүх эмнэлэг, баллистик, хим, биолог, техникийн ухааны нарийн мэрэгжлийн шинжээч эмчнэрийг бас олноор нь бас захиалж энэ байгууллагын болсон хүчнийг бэхжүүлэх ийм төлөвлөгөө гаргаад ажиллаж байгаа гэдгийг хэлье. За эхлээд зочинд танилцуулъя. За улсын хурлын гишүүн Аянтан Ганнибалын урилгаар Сүхбаатар аймгийн Асгат цумын засаг даргын таван газрын албаа агшны төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд ажлын амжилт эрүүлэн сайн сайхныг улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс хүсэн ерөөё. За асуулт хариултын цаг 2 хүний дараа дуусах тул гишүүд чуулганы танхимд цуглаараа санал хураалт явуулна. За Содномын Чинзэр гишүүнийг нэг минут тодруулчихсан. Тэр энэ төрийн салбаагчдын салентой холбоотой асуудлыг Нямбатар сайдаас засгийн газар дээр яриад бас яхаа нэмэх асуудлаар онцгой анхаарал гаргах юм аа. Ер нь бол тодорхой хэмжээгээр эн чинь бас өндсөн хуулиар олгогдсон хүний идэх ёстой суур хэд хэдэн одоо эрхийн хязгаарлалсан төрийн тусгаалбаагчд байдаг. Жагсах одоо эрэхгүй, улс төрийн үйл ажиллагаанд олзрахгүй, намын гишүүнчлэгүү одоо байх эвлэлд нэгдэх эрхээ хязгаарлалдаг. Ийм одоо бас төрийн албаагчд байдаг. Үндсэн суур одоо эрхээ хязгаарлалсан. Тийм учраас бол энэ төрийн тусгаалбаагчдын салин өлсөлттэй холбоотой нийгмийн хамгаалалт холбоотой асуудал дээр ажиллах нөхцөл боломжийг нь одоо бас сайжруулахтай холбоотой асуудлаа танаа яам засгийн газартаа ярьж нэл ойрмогхон бас тодорхой шийдвэр гаргахгүй бол миний хэлээд байгаа 19 онд нэг одоо 9.8% нэмэл тэрнээс хойш ерөөс сайлуус нэмэгдэв гэх юм. Эндээс нэл онцгой анхаараарэ гэдэг юм саналтай байна. Санал юм байна.